цаар тахал буюу энэ дэлхийн нийтийг хамарсан энэ айхтар өвчний улмаас энэ тэмцээн ба манад болохоо болоод гэр ихт зохион байгуулах таар болж байна. А ер нь тамирчдад за яг өсвөр залуучуудын тамирчдын хувьд бол өөр улс оронд тийм жишээ нь грек гэдэг чинь европ руу орно тийм хоол газар зохиогдно. Эдийн засгийн хувьд зардлын хувьд бол нэлээд зардал мэдээж гарах нь тодорхой. Тэгээд бас өөр газар оронд болохоор чинь тасгалжуулагчдын хувьд нэлээд бүх тамирчтайгаа ажиллах ажлын ачаал бол нэлээд өндөр болтол та. Дэвжээний барилдаан үндсэн барилдааны техникүүд дэвжин дээр их бэлтгэлүүд одоо оригдсон байгаа учраас боломжгүй тийм учраас бид нэр ер нь тэр биеийн хүчний бэлтгэл ер нь тэгээ кросс гүйлт ихе тал дээр анхаарал ажиллаж байна. Монголдоо ингээд тэр залуучдын өсвөр залуучдын дэлхийн аврал шалруулалт тэмцээн болсон бол наацхад цагийн зөрөө байхгүй одоо хоол хүнсэндээ нутгийн дэвжээ бас төчдөг тийм ээ тийм байдаг зардал мөнгө баг орно тийм ингээд бас их олон талбарын одоо ашигтай байх байла. Тэгээд энэ ковид улмаас одоо бас болсонгүй гадаад очихоор ч нэгэл цагийн зөрөөнөөс хоол хүмснээс зардал мөнгнөөс ахуулаад тий асуудлууд бас нэлээд тулгардаг тамирчин болгонд л тулгардаг асуудал. Би бол анх Монголдо болно гэдгийг сонсоод би нутагтаа байгаа тий бүр илүү зоригтой би нутгийнхаа дэвжэн дээр авраг болно гэж бэлтгэл хий зорьсон. Гэхдээ одоо ялаагүй адилхан грект болсон ч анаа Монгол болсон ч анаа хамаагүй тэгэл төрүүлнэ л гэж бодож байгаа. Сан би анхны багш бол үр цулман багш. Тэгээ би багш дээр ирснээс хойш яг бүтэн 1 жил болж байгаа. Тэгээ энэ хугацаанд би багшаасаа олон зүйл мэдээ сурч авсан. Энэ спортод анх орохдоо би дэлхийн авраг болно гэж зорж орсон. Тий. Одоо үгүй би олимпиад авраг болно. Тий. Би болно, би бол чадна гэж би өөртөө итгэлтэй байгаа. Би яагаад ингэж итгэлтэй байд юм бэ гэхээр манай агш маш мундаг хүн. Монгол улсын төлөө сэтгэлээ. Thank you.